Үзэгч та хэзээ нэгэн цагт хөтөчгүүгээр аялал хийхээр шийдэж байсан уу? Ямар ч аяллын компани хөтөчгүүгээр өөрсдөө бүхнийг шийдэж, бас будилж, төөрч, гацаанд орж адал явдлыг амсах таатай биш гэж юу? Бид нар Бээжин хотод бас нэг 2 хоног өшөө олох гэж байж байсан бол одоо энэ Баяндахийн хотод ирээд нөгөө тэнгисийн эргийг олох ёстой. Тэнгис гэж ярьчих. Далайн эргэд явах гээд байгаа байхгүй бид хэд. 我听不懂啊，什么？你会说普通话吗？ Аа, далайн эрэг. Цэцээ надад нэг юм зааж өгсөн байхгүй. Бид нар болохоор хятад хүмүүсийн яриаг ойлгох гээд аа аа гэдэг байгаа байхгүй. Аа, жишээ нь европчууд ирэх юм бол европчууд шууд өөрсдөө яриа явчихдаг гэнэ. Анхингууд өөрсдөө яриа явчихангуут хятад нь өөрсдөө ойлгох гээд аа аа тэгээ сүүлд нь тембудоо. Амьдрал бол аялал. Ахиж олдохгүй дурсамж билээ. За, ингээд бид бүхэн замын үдийн вагондоо суугаад ингээд аяллаа эхэлсэн байгаа. 16 цаг 20 минутанд суугаад тэгээд маргааш өглөөнийх нь ой юм мөн бэ? Хүй хүй, яаж ийна? Яаж ийна чи одоо? За, та хоёр байна шүү дээ, тий? Бас зогсон шүү. Ээжийнх толгой нос хөл гараа болгон байлгаад аль ээжий чинь толгой соронцтой гэдгийг мэдхээр байсан. Сая яг зүгээр соронцтой л авч байгаа байхгүй. Хэрвээ бөмбөг тогловол бөмбөгний соронцтой. Ер нь бол ээжий чинь толгой бүх юмны соронцтой. Тэгээд маш амархан хөдөлнө. Манай хэд? За, одоо тийш гарах гэж байна. За. За, нааш яваарай хоёроо. Бид бол нэлээд ачаалалтай байх шиг байна. Манай монголчууд маань хятад орныг маш ихээр зорж явах шиг байна шүү. Өмнөх өдөр нь Улаанбаатар тавьсан. А, өмнөх өдөр нь тавьчихсан юм уу те? Аа, тэгж байж эхэнд гарч ийн те. Дээгүүр. За, хэдэн жил яаж юм? За, бүр 69-ээс ахуулаад. 69-ээс ахуулаад. Тий. 69-д алддаг байсан тий. 10 оноос ахуулаад байсан шүү дээ. Одоо бол нэг ч 69 харагдахаа байсан байна. Хил гарах энэ агшинд бол бичлэг хийж бол чадаагүй. Мэдээж ачаа тээш. За, тэгэл бичиг баримтны шалгалт тэгэл юун бичлэгтэй мантай байдгийг та бүхэн надаар хэлэлтгүй сайн мэдж байгаа байх. За, Цэцэн бэлэгт Эрен хотод орж ирсэн байж гэн тий. Аха, одоо Эрен хотод ирээд гоё л юм. Одоо ээж нөгөө толгой бариулж байна. Харин би ээжийг цогцсон. <laughs> Ээжигээ аваачаад толгойг нь цохио хаячихсан. Тэгээ ээж нь одоо энд Монгол өлсчинд орж ирээд ингээд толгоогоо бариулж байна. Тэгэл Вагонд ээжийнхээ толгойг цогцсон. Ээж нь бол ерөөсөө шүрвэгийн төдий толгой нь хөдөлчихдөг хүн шүү дээ тэгээд. За, эндээс нэг хүн ирлээ. За, өөрөө ямар байна? Ямар шугам байна? За, үг дуугарахгүй гэнэ. За, би ярья. Надад ч бас маш аятайхан л байна. Яагаад гэхээр нааш гинэ. Яагаад гэхээр зэрэг урд нь болвол тий одоо нэг хэдэн жилийн өмнө бол ганцхан хөөй гад хоёраа чи гэж загнуулдаг байлаа шүү дээ. Одоо тэгсэн чинь хөөй та гурав гэж загнуулдаг болсон байна. <laughs> Хантай амар л байна. Баярлалаа хөвгүүдээ. Өглөө 11 12 цагийн алдад Эрен хотод орж ирсэн. Тэгээд орой 21 цагаас Бээжин хот руу нисэх ёстой байсан. Тэгээд бид бүгдийн хувьд бол хаширн дээр гэж бодоод эртхэн онгоцны буудал руугаа явсан. Бас болоогүй нэг өвөр монгол нөхөртэй танилцсан. За, аяллын сэтгэгдлээс халаач манайхаа. Нэг хүн унтсан. Яг тэг эхнээсээ Эхнээсээ ядарч мяарч эхэлж байна. Мяарч хэнэ тий. Аа, ингээ Эрэний Эрен хотын нисэх буудал дээр ирж байна. Анх удаагаа нисэж байна. Манай хоёр За, хоёр хүү маань одоо анх удаага нисэж үзэж байна. үзэх гэж байна. Онгоцонд нисэж үзэх гэж байна. За, баярлалаа. Энэ замдаа баяртай яваа. Энэ замдаа одоо амар төвчин яваа. За, гялалаа. Эрен хотын онгоцны буудал бол ийм хөөрхөн цомхон. Хөл хөдөлгөөн багатай ийм буудал байсан. Тэгээ хүмүүс бэлэн гоймон идээд ингээ хорхоо үргээд байгаа. За, хүмүүс хорхоо үргээд гоймон идээд харна. Бид хэд бас яаж хүмүүсээс дутах вэ гээд Харин гоймон идмээр санагдчихлаа. За, задлаад гоймон. Яагаад ч гоймон тэгдэг те? Хүн идэж байгааг харахаар идмээр санагдаад. Ямар сонин. Би ч найдсан. Одоо хүмүүс шүүмжилж байгаа ч бэхэнэ чамайг хүүхдэд гоймон өглөө, наад гоймон чинь хор штэ, хор хавдар үүсгэн гэх аймар шүүмжилж байгаа шдээ. Яг уу? Яг уу чи? Яг уу? Яг уу байнга бол идээд байдаггүй тийм миний хүү. Хааяа нэг гоймон сорох бол угаасаа хаана хэнд ч кайфтай байдаг тий. За миний чи анх эхлээд шууд өөрсдөө гараа явъя гэдгсэн чинь жоохон айгаад аялын компаниар явсан дээр юм биш үү? Өөрсдөө чадах уу? Аялсан болох уу энэ тэр гэдгсэн. Жоохон тийм айдастай байсан. Ямар байна одоо? Аял талдаа ороогүй нүүж эхэлж байна л та. Айсаа хүрэл байна уу? Одоо Бээжинд очиод яг юу болох болоо. Яг энд чи яг монголоор ярьж байгаа хүмүүс байгаа болохоор а Бээжинд очиод бас яанаа л гэж бодож байна л та. Хулангай бид хоёрын зорилго бол энэ хоёр нөхрийг одоо их гоё кайфруулах, юм үзэж нүд тайлуулах гээд яваад байгаа. Бид нар чинь бол одоо яах вэ тийм ээ? Одоо ёстой юунд ч гайхахаа больсон гэдэг шиг тийм. Юу ч үзсэн яасан ч нэг ч тийм сэтгэл догдлоод гайхаал гайхан бишрээд байхаас өнгөрсөн, үзэж харсан тийм насан дээр ирсэн хүмүүс. А гэтэл чинь манай энэ хоёр чинь болоод ерөөс вау дээрээ л явж байгаа. Яа. За. Нэг юм хараад вау, нэг юм хараад вау. Хүү. Энийг хараа, энийг хараа, аав энийг хараа. Яг энийг яг тэндээс нь бас Хулангай хоёр аймар гоё кайф аваад байгаа. Энэ хоёроор дамжуулж. Дамжуулж. Онгоцны буудал дээрээ эрт ирсэн учраас бид бүхэн нилээд хийцгүрсэн. Хэдэн цаг. Эгээл ёстой шүлсээрээ тоглох нь холгүй байсан даа. Та нэг гоё юм харуулах уу? Би одоо яг бүтэн нэг тийм зураглаачийн үүрэг гүйцэтгэж явчлаа тий. Хамгийн сүүлд нь блогийнхаа ард ерөнхий зураглаач Дашгүйн гал хоёр гэж гаргах юм ааш. Дун найруулагч Дашгүйн гал хоёр. Зураглаач Дашгүйн гал хоёр. Эвлүүлэгч Дашгүйн гал хоёр. Тэгсэн чинь туслах оператор. Туслах оператор гал хоёрын цэцэн бэлэгт. Аа за тийм шүү дээ тий. Бүүм оператор уг нь бэхийцсэн байдаг. Данж энэ удаад ерөөс ажлаа хийхгүй байна. Харин тийм тий. Ямар ч тийм ажлаа хийхгүй байна. Юу юу? Зүгээр л жаргасан хүн яваад байна. Ерөөс ажил хийхгүй байна. Хардаа хардаа хардаа. Одоо. За харин юу? За ингээд бүртгэл эхэлж онгоцондоо суух цаг болж хоёр залуу маань анх удаага онгоцоор нисэж үзэх гэж байна. За манай хоёр яаж байна? За онгоц онгоцондоо суух гэж байна. Онгоцондоо суух чинь тий. Минийхөө бэхинэ ээждээ паспортоо. Аа. За ер нь бол яг гэр бүлээр аягүй их аялж байна. Яг ингээд харж байгаа цаа ингээд ихэнх нь монголчууд байгаа байхгүй юу манайхан. Тэгээд манайхан дандаа хүүхэдтэйгээ гэр бүлээрээ жоохон жоохон мама нараа бас аягүй их авч явж байна. 45 гэдэг рүү яваарай гэж хөдөлцээ. 45. Ни хао. 45 ABC. Аав нь хаана тэгээд тусдаа юм уу? Онгоцонд суусан сэтгэгдлээ. Чдаг байна. Энэ онгоосон бол яах вэ? Энэ онгоосон бол яах вэ? Монголчууд яах вэ? Аймар гоё. Анхны удаа нэрээ YouTube дээр ганцхан хүмүүс энэ дотор орохыг харсан. Одоо өөрөө орж шít. За сайн байцгаана уу? Сайн явж ирэв үү? Дөнгөж орсон цагдаа. Явж байна. 0 ороод бийцэхгүй болоод хэнэ бийцэх гал ерөөсөө. Уурн хүрээ. Хэнэ бийцэх гээд байна. Уурн хүрээд. Өө миний хүүгийн нойр хүрчиж тээ. За гайгүй бах уу. За ингээд би чинь Цаашийн онгоцны буудлын дээр. Одоо орой юу юм бэ? Бихэнэ жоохон сая нойрмоглоод шээсэн хүрээ жоохон ууртай авах шиг байсан. Одоо тэгсэн чинь аваа гайгүй болчихчаа сэргэчиж. Бихэнэгийн сэргэлт хурдан л та. Цааш хураагаараа ихтэй л дээ. Асуувал юу гэнэ? Нөгөө Бээжинд ингээд орой Бээжин байвал тэрийг үзэх үү? Тэгэлгүй яг одоо тэгээд яг угаасаа оройн Бээжинг үзнэ. Ядарсан шүү. Тий. Одоо угаасаа буудлын руугаа явах замдаа. Буудлын руугаа явах замдаа. Тэгээд тэр дараа нь буудлынхаа тэр авийг тэгээд Нөгөө юмыг бид энэ зогсохгүй одоо яг бүгдээрээ буруу газар зогсоод байна. Энэ талаараа явуулна. Нэг хүн буруу зогсоо. Одоо яаж нөгөө юм авах юм? Ачаагаа. Одоо тийш явж байгаа. Be careful. За таксигаа олон доо. Аа хүүх. Аа Титаникийн нөгөө Роуз бууж ирж байгаа юм шиг бууж ирлээ шүү дээ. Сэртэй. За тэгээд одоо Бээжин хотдоо орж ирээд таксинд суугаад буудлын руугаа явж байна. Таксины жолоочтойгоо яг бүрэн гүйцэд ойлголцсон үгүйгээ бол нэг сайн мэдэхгүй дөрвөн хүн явж байна. Гэхдээ ойлголцсон байх аа гэж найдаад явж байна. Яаж ч нэг 40 50 минутын газар явна гэсэн. Тэгэхээр зэрэг эхний 10 минут ч хүрээгүй явж байна. Нэлээд удаан явах байхаа бид. Тавтай нарсараад нөхдөө. За ингээд манай бэхий цэцэн бол мэдээж ялагдсан. Ээж нь тэнд буудлынхаа өрөөг захиалж авах хооронд манай хүн бол энд сайхан ялагдсан. Аргагүй миний хүү чинь бас шөнө дунд болж байна. Ялагдах нь аргагүй. Буудал руугаа бид бүхэн бас цаг гарan бараг л 2 цаг гаруй наашгаа нэлээд удаан явж ирсэн. Одоо яг шөнө дунд болж байна. За ингээд өрөөндөө орчвол одоо тэгээ сайхан амаръя та. За ингээд бид бүгдийн аялал 2 дахь өдрөө 3 дахь өдрөө үргэлжлэж байна. Бээжин хотдоо ирсэн 8 сарын 1-ний өдөр. За тэгээд өчигдөр орой бол бас захиалсан буудал маань буруу захиалагдсан энэ тэр гээл. Тэгэнгүүт нөгөө нэг би тэд чи орой ядаж байхад онгоцноосоо буугаад орой буусан болохоор таксины жолооч нар ч өөрсдөө бас будилдаг юм байна. Тэгээ бас буудлаа хайж яваад тэгээ нилээн тойроод нэг хүн нилээн мяарсан. Тэгээ миний хүү бол хөөрхий бүр унтсан. Тэгээд бихинэ баг залуу маань бол аягүй унтангаа машин дотроо ч унтаад буудалдаа ч очиж унтаад л яваад байсан. Тэгж явсаар байгаад тэгээ өглөө нилээн унтаад өглөөнийхөө цайг бол 3 4-лөө ууж чадаагүй. <laughs> Унтаад 11 хүртэл унтсан. Бээжин аквариум гэдэг те нөгөө Бээжин юу зоопаркыг очиж үзэх гэж байна. Төвийг орж үзвэл яасан дөрвөлээ. Тэгээ бас төвийг өнөөдөр очиж үзнэ. Төв нь ямар байна? Аа. За одоо эхлээд нэг уншуулч. Энэ нь болохгүй. Ийшээ хийх юм уу? Тийм байна маа. Тий, шууд хийч. Ийшээ бихэн энэ онгоцоо. Аа за. <laughs> Эстэй ёо. Ээж нь гэхдээ сэрэг юм шүү. Та нар ер нь сонин юм аа. Гайхаад зогсоод ах юм. Шууд хүмүүс доош доогуур нь хийгээд ах чинь. Энэ нөгөө нэг бидний Ванфужин чинь ингэ яваад байгаа шүү дээ. Энд ингээд энэ Ванфужингээс ийшээгээ явах байгаа байхгүй манайх. За бид ингээд Бээжингийн зоопарк дээр ирсэн байна. Одоо юу гэдэг те бас л одоо түм түм чинж бомбож гэсэн олон хүмүүс байна. Эхлээд хэдүүлээ билетээ авах хэрэгтэй байх. Гөө хараа. Наа чи хараа энэ эхлээд юм авах хэрэгтэй юм байна. Тийм үү? Хүмүүс ороод. За. За. За одоо ticket ээ сайн авч та. Тий. Эхлээд бол ticket ээ Ticket гүй зүтгэж нэг үзээд тэгээд хүмүүс ийшээ тэр чигээр ингээд ороод байхаар ticket юу офис ийшээ гэсэн байхаар ийшээ нь аягүй ингээд дагаад явах хэрэгтэй байдаг гэж одоо маш итгэлтэйгээр нэг ticket гүй зүтгэж үзээд тэгээд ticket байхгүй. Тэгээд сайн ийшээ өөр цаашаагаа нэг тэр чигтээ явах хэрэгтэй байсан юм. За манай бага залуу яаж юм? Халууц чинь. Халууц үхлээ юу? Миний өөр ингээд хүсэл цэцэн. Үнэхээр халуун. За, Бээжин зүү дотор явна. Энэ бол бараг бас нэлээ олон цаг. Тэгээ 50 явбал бараг бүтэн өдрийн Зугаалахаар гоё газар байх шиг байна тий. бүтэн өдөр зугаалах тийм газар юм шиг байна. Тэгээд нэлээн том юм байна. Аав нь ямар ч гэсэн нэг бар хайгаал байна. Бар байвал нэг ам руу нэг гараа хийгээд авъя гэж бодоод. Цэцэрлэгт хүрээлэн аягүй том цэцэрлэгт хүрээлэн. Тэгээд тийм дотроо юу парк нь байгаа юм шиг байна. Хааш тоо тийшээ чигээр явах уу? Манай хүүхдүүд ер нь бол ерөөсөө shop л оръё гэдэг байгаа. Ерөөсөө гарсан цагаасаа хойш А тэгнэ. Shopping л хийгээд байгаа. 游客您好， Аавтайгаа нийлээд хийж. 送。 Энэ дагаж явахаар. На, ва, вей. Shopping нэгтээ хөл хөл. Ингээд бид бүхэн Бээжин зүүгийнхээ дөнгөж 10 дахь хувь дээр л явж байна гэж. 10 үгүй ерөөсөө эхлээгүй ш. 10 ч ороогүй байна уу? Ерөөсөө эхлээгүй байгаа. 5% дээр явж. Ай. За ёстой нөгөө түн түжигнэж бөөн гүжигнэ гэдэг шиг те. Би бол яг энэ нэг олон хүн бужигнасан газар бас үнэхээр ядардаг юм. Энэ хүмүүс бужигна явдалдаа биш. Энэ хүмүүсийн бужигнаандаа ядраад идэм юм байна. Йой. Хятад орн бол угаасаа та бүхэн мэднэ. Шороон том хүнтэй. Йой. Хүмүүсийн бужигнаанд л ядардаг юм байна. Аймаар юм байна. Тэр одоо Энэ хүмүүс энэ тайтагдж байна уу? тий. Тэр гомдсон юм шүү. Тэр нь гомдсон юм шүү. Буруу хараад. Энэ хоёр чинь хоорондоо хэрэлдээд байгаа юм шүү. Нэг нь тэр буланд, нэг нь энэ дээр. Энэ өрөөн дотор хагарал үүссэн юм шүү. Тийм шинж юм бодоо явчлаа шүү. Бүтэн өдөр бол Бүтэн өдөр яваач барахгүй юм байна. Барахгүй юм тий. Аюу том юм. Аймаар том. Эхлээд нэг жоохон яваад ганц хоёр матар үзээд Яа, тэгээ шууд няцж шít. Харин няцаад. Яа. Матар яс мэлхийнүүд үзээд. Яс мэлхийнүүд үзээд. Тэгээд ёстой яа нэг өдөр бол барахааргүй зүйл байсан юм байна гэдгийг ойлголоо. Шууд няц. Хөдөлт аймаар үзэж байна. Бар олж авч үзмээр байна. Би бол бар үзмээр байна. Цагаан баавгай үзмээр байна. Панда үзмээр байна. Панда үзмээр байна. Аа тэгээд нэг анааш гээд нэг дажигнасан өндөр амьтан байгаад байдаг шүү дээ. Тэр амьтныг үзмээр. Тийм аваад ир ямар ч. Та хэд юу? Тэгвэл саяны хуушур нас. Яа, саяын хуушур. Хоёр хуушур авчих уу? Ээж хоёр хүүд тэр саяын Тахианаас авах юм уу? Тахианаас авчих уу? Ээж нь. За, ёстой нэг хүүхдүүдэд мангар сонирхолтой хоол нэг. Хоолнууд ингээд зүү дотор байна. Чээж. Ээж хоёр хүү гоё юм наа чи. Бизүү гамбир юм шүү. За, наа чи юу юм бэ? Гамбил. Биш биш үү? Гамбил. За, тэгвэл нэг нь идчихээ. Нэг нь аваа явчих тий. Манайхан энэ арда Барьж явж байгаа замдаа идсэн. Jelly. Jelly сэдэр. Биш нундаа авч. Энэ юу вэ? Гэхдээ зүгээр юм байна. Үзээц. Зүгээр юм байна. Тип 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 тип. No, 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 no. Сая Бигэнэт хоёр ярилцлаа. Өнөөдөр ер нь хэд өдөр нь бэ гэсэн мэт Бихэнэ мэдэхгүй гэнэ. Өөрөө. Тэгэхээр би хэллээ. Угаасаа чи бид хоёр хэд өдөр байх нь хамаагүй те гэсэн Бихэнэ тийм гэж. Угаасаа гэрээс гараад 4 хоног үстэй. 3 юм уу?